Монгол дахь хүүхдийн ивээхсэн болоод Transparency International байгууллага өсвөр үе залуучуудын төлөөлөлтөд хамтран өсвөр үеийнхний дуу хоолой, шударга ёс, авилаг, ашиг сонирхлын зөрчлийн талаарх судалгааг 2017-18 онд хийж дуусгаж байна. Хүүхэд залуучуудад шударга ёсыг үлгэрлэн таниулахад багш, эцэг эхчүүдийн шударга байдал, тэдний үг, үйлдэл юу юунаас ч илүү чухал байдаг юм байна. Судалгаанд оролцогч 10-аас 19 насны хүүхдүүд өсвөр үеийнхэн өнөөгийн нийгмийн шударга байдлын талаар ямар хариулт өгснийг том баримтаар дамжуулан та бүхэндээ өргөе. Судалгаанд оролцсон нийт хүүхдүүдийн 72.1% нь шударга байх нь баян байхаас чухал боловч үргэлж шударга байх боломжгүй байна гэж хариулсан байна. За мөн худал хэлдэг, хуурам мэхэлдэг, хууль зөрчдөг, хэл хавхуулыг хүлээн зөвшөөрдөг хүмүүс бусдаас илүү амжилттай явах талтай гэж хүүхдүүдийн 43% нь үздэн байна. Тэгвэл судалгаанд оролцсон 10 хүүхэд тутмын 2 нь дүүгийн цэцэрлэгт оруулахын тулд эцэг их нь авилга өгсөн гэсэн хариулт өгчээ. За нийт судалгаанд оролцсон хүүхдүүдийн 81.2% нь шударга байдлыг эцэг их гэр бүл нь үлгэрлэх ёстой гэж үздсэн бол харин 10 хүүхдийн 7 нь сургуулийн орчин, багш нар шударга ёсны үлгэрлэл байх ёстой гэж хариулсан байна. Эцэг эхчүүд болон багш нар хүүхэд залууст хамгийн их үлгэр дуурайл үзүүлэх ёстой нийгмийн төлөөллөд. Гэтэл хүүхдүүд гэр бүл болон сургуулийн орчинд шударга бос зүйлс олон байгаа талаараа судалгааны бүлгийн ярилцлагын үеэр онцолжээ. Бид нар багш нартаа ингээд сайн андаад манай аав ээж минь гоё цэцэг бэлэг өгөөд байх юм бол багш нар бидэрт эргээд сайн анддаг, дүмэн арай дээр гардаг. А тэгвэл би ангийнхаа онд сурдаг хүүхдэд бас сайн андаад бэлэг мөнгө өгчих юм бол тэр хүүхд надад бие даалтыг минь гэж өгөө, надад найзлах юм байна. Ийм хүн ингээд ойлголтод сургууль дээр зөндөөлөйдөг аахгүй. Би ийм жижиг шажиг зүйлүүдийг би өөрөө хамгийн сайн ойлгож ирсэн яг нөхцөл байдлаар байсан болохоор яг л харин надад судалгааны үр дүн минь үнэн бодит гарсан юм шиг санагдсан. Одоо хүүхдүүдийн дунд авилга бий болоод юм тийм. Шууд одоо онц сурдаг хүүхэд бусдад хичээлээ хуулуулсныхаа төлөө одоо авилга бусдаас мөнгө авдаг ийм хэлбэр бий болцсон байна тийм. Гэх мэтлэнгээр ингээд энэ бүх шат одоо нөгөө бидний үзүүлээд байгаа буруу үлгэр дуурайл гэдэг зүйл энэ хүүхдийн иргэн тойронд орчинд нь байгаа энэ үзүүлээд байгаа нөлөө гэдэг зүйл чинь юунд хүргээд байна вэ гэхээр яг нөгөө хүүхдүүдэд очиод байна тийм. Эцэг эхчүүд ээ та зөвхөн өөрийнхөө хүүхдийг хүүхдэд даваа байдлыг олох гээд багшд нь бэлэг өгж байгаа бол тэр сургууль тэр шударга бус орчин танаа хүүхдэд шударга ёсыг зааж чадах уу? Мөн багш нар сурагчдаас төгс гүйцэтгэл шаардсан шударга бус байдлыг бий болгох шалтгаан болж байгааг хүүхдүүд ярьсан байна. Сургуулийн орчинд хэн нэгэн шударга байсныхаа төлөө ялгуурлан гадуурхагдж боломжоо алдаж байгааг хүүхдүүд онцолсон байна. Мөн томчууд шударга байх ёстой гэж ярих ч өөртөө шударга бус байдаг гэж хариулсан байна. Сургуулийн орчинд багш нар өөрсдөө хүүхдийг шударга бус байхыг шаардаад байна гэдэг зүйлийг хүүхдүүд энэ дэр хэлсэн. Тухайлбал хүүхд маань төгс гүйцэтгэл хийж чадахгүй байхад төгс гүйцэтгэлийг шаардсан хөтөлмөрийн багш. Хүүхд чинь оёд ирээрэй гэсэн зүйлийг ойлтол чинь дөгөөж ойлж ирчихэд танаас мөн хэмжээний дүн авч байгааг та юу гэж ойлгох вэ? Хоёрдугаар сургуулийн орчинд багш, сургууль хөгжүүлэгч нар бас хүүхдүүдэд шударга ёсны үйлдэл өөрөхийг үзүүлж чадахгүй байгааг судалгаа гаргалаа. А гуравдугаар манай хэвлэл мэдээлэл энэ орчин маань бас сөргөөлөлөж байгааг харуулж байна. А гэтэл хүүхдүүд хамгийн одоо бага анги судалгаанд хамрагдсан хамгийн одоо бага ангийн хүүхдүүдийг харахаар хүүхдүүд нь өөрсдөө төрөлхөсөн шударга төрж байгаа байхгүй юу гэж хэлж байна. А нийгэм маань гэр шударга төрсөн хүүхдийг шударга биш хүмүүжүүлэх тэр орчин бүрдүүлээд байгаа юм гэдэгтэй байна. Энэ судалгаа бол энийг харуулж байна. Ийхүү хүүхдийн эрхийг хангахад ахиц дэвшил гарч байгаа ч эцэг их асран хамгаалагч, багш, сургууль хүмүүжүүлэгч томчуудын хувьд хийж хэрэгжүүлэх ажил их байгааг судалгааны дүн харуулж байна. Хамгийн гол нь хүүхдүүдэд шударга байдлыг үлгэрлэх нь чухал болохыг мэрэгжлийн хүмүүс хэлж байна.